За үзэлтэнд ирсэнд баярлалаа. За сайн байна уу? За Назрын музейн директор галерейд гоё крамкийн үзэсгэлэн гарсан байна гэж. Тэгэхээр энэ үзэсгэлэнг бас ирж амжилтууд ч юм уу эсвэл гадаад дотоод байгаа хүмүүс бас одоо биетээр тайлбарлах тийм боломжийг биднэрт өгөөч. Мэдээж бас таньхгүй хүмүүс байж магадгүй үзэгчдээс өөрөө төвчөн танилцуулаач. За сайн байцгаана намайг уран бүтээлч Сүх Бүрэн гэдэг. Тэгээд энэ хүү үзэсгэлэн маань болохоор багшийнхаа гэгэн дурсгал зориулсан 5 шавьрын хамтарсан үзэсгэлэн байгаа. Тэгээд яагаад багштай зориулаад хийсэн бэ гэвэл багш маань болохоор дүрслэлтийн дэд сургууль маш олон жил багшилсан. Тийм Сритер гэдэг мундаг тийм уран бүтээлч хүн байсан. Тэгээд тэр багш маань өөрийнх нь нөгөө заадаг арга техник одоо тэ арга ажиллагаа сургалтын систем тэр болгоно нь одоо ингээд цаашаа ингээд шавнар нь бүгд ингээд өргөжлүүлээд явж байгаа. Тэр утгаараа ингээд нөгөө өнөө цагт багшийн тэр зааж исэн шавнартай сургаж исэн тэр хүү зүйл маань одоо ямар хөө байдалтай төвшин дээр очисон байна вэ гэсэн одоо нэг талдаа багшийнхаа тайланг бас нэг талдаа тавьж байгаа. Бас нөгөө талаасаа багш маань бас ингээ өөд болоод 10 жил болж байгаа. Тэр утгаараа бас хэдэн шавнар нь нийлээд бас ингээ багштай нэг юм сэтгэлийн бас нэг тий хадаг өргөөд бас багшаагаа бас нэг гэгэнээр гоёор дурсаад үзэсгэлэн гаргач юу гэсэн тийм хоорондоо ярилцаа тэгээд тохиролцсон байгаа. Тэгээд энэ энэхүү боломжийг бас дүрслэл урлагийн Зан Узрын нэрмчин дүрслэл урлагийн музейн захирлаа байгуулагчийн ер нь бол анхны санаа Сритер багшийн дурсаа та хэд ингээд үзэсгэлэн гаргаач гэдэг түрүү жил бидэрт санал тавьж ирсэн. Тэгээд тэр нь ингээ өнөөдөр ингээ биелэлээ болоод үзэсгэлэн маань ингээд нээлтэн болоод ингээ гарч байна. За энэ хүү бүтээлийн хувьд болохоор дүрслэл урлагийн дэд сургуулийн багш керамикийн ангийн багш Лавц Цэрэн гээд. Тийм Лавц Цэрэн гээд уран бүтээлчийн бүтээл байгаа. Лавц Цэрэн гээд уран бүтээлч маань болохоор бас манай багшийн бас ууган шавнырын нэг. Тэгээд багшийн маань ажлыг бас залгамжлаад аваад одоо дүрслэл урлагийн дэд сургууль керамикийн багшаар ажиллаж байгаа. Энэ хүний тухайд товч танилцуулах юм бол багш дээр сураад төгсөөд дараа нь хятадын бас энэ керамик урлагийн чиглэлээрээ бас активд сураад тэндээ бас олон жил ажиллаж амьдарч байгаад ирээд тэгээд чинь ирээд багшлахаар болсон байгаа. За энэ дараагийнх нь болохоор алтан гэрэлгээд бас багшийн маань бас шав. Тэгээд бас яг ийм уран бүтээл хийдэг, керамикаар бас баримл хийдэг ийм бас ийм гайхалтай сонирхолтой уран бүтээлч бас байгаад байгаамаа. Тэр чигээр төмөр биш энэ төмөр харагдаж байгаа боловч энэ өөр нөгөө ийм паалан багхгүй юу? Энэ паалан гээд жижигхэн ингээд тайлбарлах юм бол энэ өөрөө 1200 градусанд 100хан шатагдаад тэгээд ийм болж гарч ирдэг гэсэн үг. Тийм төмөр шиг тэгээ бүр алчигч паалан байгаа бас. Тийм. За энэ бол сая нөгөө түрүүнд дурдсан нөгөө Лавц Цэрэн гээд одоо багшийн шавийн бас бүтээл байгаа. Тийм байгаа. Тийм мөрний толгой тийм нэлээд тийм орчин үеийн ерөөхдөө бас нөгөө орчин үеийн бас нэг юм хэлбэрийн задаргаа бас нөгөө нэг ерөөхдөө нэг агуулмж өгүүлэмж идэр нь бол багшийн нөгөө ерөнхий сургалтын систем бидэрт ингээд дамжигдаад өвлөгдөөд одоо хүртэл ингээд явж байгаа л да. За энэ шоу. Тэгээ энэ болохоор нөгөө багшийн маань бас шав байгаа. Тэр хүн болохоор энэ үзэсгэлэнгийн одоо эмгтэй шавнырын төлөөлөл болгоод одмоо гээд бас багшийн маань шав байгаа. Тэгээд нөгөө энэ уран бүтээлчийн хувьд болохоор орчин үеийн чиглэлээр уран бүтээл хийдэг. Тэгээд инсталляц, ленд арт ерөнхийдөө тэр тал руугаа нэлээх хийдэг. Энийг бас онцолж ярмаар байна. Яагаад гэвэл энэ бас багшийн маань 2 дугаар курст ордог байсан биднээс нөгөө орон зайн зохиомжийн хичээл гэж бидэрт ордог байсан. Тэрний бас одоо нөгөө цаашаага тэндээсээ суралцсан тэр сурсан мэдснээ хөгжүүлээд баяжуулаад цаашаага ингээд дэлгэрээд одоо ингээд өнөөдөр биелэлээ болоод ийм уран бүтээл болоод ирсэн байгаа. Бас нэг жишээтэй байгаа шүү. За энэ тий одоо яг ингээд нэг одоо ийм концепттэй нэг ажил ахгүй нэг бүтээл. Одмогийн бүтээл юм чинь тий. Юу нэг зүйл тий энэ хэдтэй тийм байгаа. Сэмэнэ. За.
Энэ нэрийн төмөр шиг. Гэхдээ яг уу ер нь уран бүтээлд бол учиргүй яг нөгөө хүмүүс нөгөө хуучин муу муухай хогоор юм хийлээ гэж хардаг боловч нөгөө муу муухай гэж хүмүүсээ харж байгаа тэр одоо гой гоо сайхныг биднээс илүү байлуу хардаг ч юм уу те тэрийг бас хүмүүст арай илүү ингээд далд нуугдсан гоо сайхныг илүү их харуулах гэж бас зорддог юм болов уу гэж би боддоо шүү дээ. За тэгээд энэ нь болохоор нөгөө манай багшийн керамик өөрийнх нь баримл. Гэхдээ манай багшд бол зөндөө бас гайхалтай баримлууд өгдөг л да. Багш маань өөрөө хүрлээр хийдэг, металлаар хийдэг, керамикаараа хийдэг. Тэгээд нөгөө чулуугаар бас нэлээд олон жил гоё баримлууд хийжсэн. Тэгээд ер нь өөрөө бас нөгөө керамикийн хүн хийдэж ерөнхийдөө бас нөгөө Европын школ нь бас илүү их нөгөө баримл тал руугаа илүү ингээд заацын суурийн бас баримл тал руугаа илүү сүртэй болохоор манайхны бас жоохон баримл талдаа байж тээ тий хараад байхад багш юм төрсөн сэтгэлээ хийж болох байх. Энэ манай багш болохоор юу байхгүй энийг зүгээр тогсны Харин тий тогс хийсэн юм билээ. Тогс шиг харин харагдаад. Харин тий тогс байхгүй тогсны задаргаа гэж бас яддаг байхгүй. Тийм мэрэгжлийн хэллэгээр ерөнхийдөө нэг бас нэг юм кубист юм шиг тий кубистээс абсолют хэлбэрлүү бас ингээд микслээд ингээд гаргаад ирсэн юм шиг тий. Энэ талаас нь гоё юм биш. Тийм тэгсэн мөртлөө айгүй энгийн. Тэгээ энэ зургийн хувьд болохоор бас багшийн маань бас стайл бас харагддсан юм аа. Ерөнхийдөө нөгөө зурган дээр ч баримл дээр ч ерөнхийдөө тэр сретер гэдэг хүний одоо тэр ерөнхий уран бүтээлчнийх нь яг тэр хандлага ерөнхийдөө тэр нөгөө стайл бүх юмнууд ингээ харагдаад байдаг л да. Баримл зураг хоёр нь хоорондоо бараг ер нь айгүй төстэй шүү дээ ер нь. Тэгээ хүний нөгөө мэдрэмж хүний харах өнцгүүд бас янз янз шүү. Би зүгээр л нөгөө багшаа зүгээр л ингээл энгийн гэдэг утгаар нь ойлгомжтой гэдэг утгаар нь яриад байгаа шүү. За энэ болохоор чиний бүтээл багш юм тий? Тийм миний бүтээл байгаа дамаа. За үзэсгэлэнгийн бас нэг бүтээл бол чинийх болж таарч байгаа шүү тий? Бүтээл байгаа юм чинь. Тийм минийх ерөнхийдөө яг хуу бүтээлийн таагаар бодох юм бол 5 бүтээл тавьсан. Тэгтээ нөгөө энэ бүтээл нөгөө ерөнхийдөө сэр бүтээл багхгүй юу? Тэгэхээр энэ болохоор нэг бүтээл гэж аав. Тэгэхээр би үндсэндээ 2 бүтээлээр оролцсон гэсэн. Энэ нь болохоор энэ бүтээлийн хувьд болохоор гар техникээр би ингээд багш аявуух заадаг гэсэн. Тэгээд багш намайг аявуух гар техникээр ихтэй чи өөрөө их дуртай юм байна. Энийгээ сайн хөгжүүлээрэй гэх. Тэгээд ерөнхийдөө би өөрөө бас нөгөө багасаар нөгөө баримтчин болох юм өрөддөг гэсэн. Тэгээд тухайн үед нөгөө надад тийм боломж олдоогүй. Тэгээд яалтчгүй тэгээд керамикт ороод тэгээд азар бас сэрэтэр өгшин шав болсон. Тэгээ одоо ингээл баримлаа хийгээл байж байна. Миний энэ бүтээл болохоор нэр нь болохоор ийм ба үүл уул ус чулуу гэдэг нэртэй. Уул ус чулуу тийм нэртэй бүтээл аа. Тэгээ нөгөө тэнгэр газрын дунд байдаг одоо ан амтэн хүнийг хасангууд нэг ийм амьд элементүүд байна да. Тэгээ биднээсээс гадна тэрний тухай бид бүхэн биенээс хамааралтай бид бүхэн нэгэн цул гэсэн санаа л яваад байна. Гэтэ энэний санааг би ёлын амнаас санаагаа олж авсан. Ёлын амнаас. Тий шоурч байгаа. Чинийх гэрэлтэй мó? Гэрэлгүй. Энэ ёлын амны хэсгийг би ингэж хийсэн байхгүй. Дотроо зөндөө дундуур нь явахаар надад тийм мэдрэмж төрүүлсэн байхгүй. Баахан бурхтын хүн юм шиг. Тийм. Цагаан өмнө. Цагаан өмнө. За хараад өөртөө биеэрээ ирж үзээд мэдрээд зүгээр юм шиг санагдав. Тэгээ манай үзтээ бас нөгөө 80 жилийн орчууд ирлийн орооны 80 жилийн хүрээнд бас хийж байгаа. Тэгээ дээрэс нь энэ үзэсгэлэн маань нөгөө одоо нэг 19 сар чинь хамгийн нөгөө эрэлттэй сар нөгөө амар их ингээд болж байна. Цаг хугацаа айгу бага байгаа болохоор манад ингээд 6 хоногийн л хугацаа гэсэн болохоор 6 хоног гараад буунаа гэсэн. Одоо 7 хоногийн хагас өдөр. Тийм. Биш өнөөдөр чи төдөрлээ. Өнөөдөр чи 4. Биш өнөөдөр хит төдөрлээ. Бүтэлсэн хэр чин 6 хэр чин 5 өдөр. 5 өдөр. Тийм 5 өдөр гэж байна гэсэн. Тэгэхээр үзэж амж хүмүүс
Тий. За саяны нөгөө ярьжсэн би багшин шайна гэж ярьжсэн нөгөө алтан гэрлийн бас бүтээл байгаа. Сумран байна. Яа нөгөө харуур нэмлий нөгөө юу бацчихшоо тийм нөгөө харуур Энэ нөгөө арслан чи энэ жил нэлээ их модд орсон юм шүү дээ. Энэ тэнд янз янзын арсланууд байна гэдэг. Үгүй тийм үү? Тий. Нөгөө байрны барилгын объектуудын уралд хаалт нэрнэ. Тийм. Энэ бас алтан гэрлийн бүтээл. Энэ сайн нөгөө ярьжсэн нөгөө манай Отма гэдэг нэг бүсгүйн ажил байгаа. Нүүрэн дотроо кодтой 0-ийн цастай. Тэгээ нөгөө яг уран бүтээлчнэр байхгүй байгаа болохоор би өөрийнхөө бүтээлийг тайлбарлахаас биш өөр бусдынхаа юм сайн тайлбарч чадахгүй болж байгаа тийм юм л энэ. Тэгэхээр зүгээр үү тий. Яг юу бодсноос яг хэлж байгаа шүү дээ. Энэ бүр нүүрчгүй. Тийм нүүрчгүй. Энэ дотор юм чигцээ тамхи мэмхлээ. Энэ алтан гэрлийн бас мөр. Энэ болохоор миний яг өчтөр уржигдрахын хийж дууссан бүтээл байгаа. Энэ нөгөө хүн гэдэг баримл ахгүй чи гар хүрээд үстэй юм дулаахан. Тийм шүү. Зүгээр нэр нь зүгээр хүн гэдэг нэртэй. Тэг ингээд би юм витраж юу муу шиг мозаик шиг болгож. Энэ чинь бас зураг мурагтай байгаа. Жаацтай зураг мураг шиг. Энэ дотор нь гэрэл тусвал. Би гэрэл тусах уу? Харагдахгүй. Тийм шүү дээ. Юу асуучлаа. Одоо энэ жишээлбэл нэг бүтээл хэдий орчим хугацаанд байна? Янз ч та. Гэхдээ хамгийн гол нөгөө керамикийн бүтээлч угаасаа маш хурдан ихгүй бол өөрөө шаварч удаа хатчихдаг. Хүний хүлээдэггүй байхгүй. Тэгэхээр угаасаа уран бүтээлчээс тийм уран бүтээлчээс угаасаа хурд самбаа угаасаа айгүйх тэр мэдрэмж ч гэсэн айгүй хурдан. Хурдыг ер нь айгүй шаарддаг байлг шүү дээ. Тийм. Тэгээ ингээд нөгөө энэ болохоор гадаад нийгэмдэр ингээд маш их ингээд те бид нар бухимдаал хүний эвдлээл өөрөө ч эвдрээл хаграал цувраал ингээд хүн чинь янз бүр болдог шүү дээ. Амьдрах гэж нэг үйлээ үздэг те. Тэгээ мэдээж яг эмэгтэй хүнээр төлөвлөлт хэлсэн арай илүү тохиромжтой гэж одоо. Тэгсэн ч гэлээ гэсэн хүн ерөөсөө яасан ч муу ч вэ сайн ч вэ хүн л бол хүн. Тэгээ эмэгтэй хүн болны дотор нөгөө цагаан дарих оршиж байгаа шүү гэсэн санаа. Тэгээ цагаан дарихтай. Тэгээ дотор нь дахиад бурхан багш бүх юмнууд нь байгаа. Тэгээ Венера хүртэл. Тэр доор сая хөвж шүү дээ. Тийм. За үзэгчтэй ямар ч лээс үзэсгэлэн бол 6 хоног хугацаанд хааш дуусах юм байна. Тэгээд нөгөө бас дашрамт бас нэг юм сануулж хэлгээд энэ нөгөө улсын бас нөгөө онцгой бус гэдэг утгаараа нөгөө зан үзрийн нэрвчт музей гэдэг утгаараа өглөө 9-өөс орой 4:30 хүртэл ажилладаг байгаа шүү. Тэгэхээр нөгөө аль болох нэг цаг заваа зохицуулж аваад ирэхгүй бол эднийх нөгөө улсаас нөгөө юутай тохиол мохолт болохоор бас тийм тавигдчихдаг. Тэгэхээр эдгээр ингэж орой болтол ажилладаг юм бэл. Тэр үүдэнд бас нэлээ хүмүүс шаардах шиг тэр хэсгийг тайлбарч байна. Тэгээд энийг тайлбарлах юм бол энэ багшийн маань бас нэг шиг байгаа. Тэр болохоор нөгөө Наранбаатар гэдэг бас керамикч хүн байдаг. Тэр хүн маань болохоор өөрөө нөгөө бараг 8-9 гэнэ бараг 10 хэдэн жилийн өмнө анх нөгөө керамик гэдэг салбар маань нэлээд хэцүү байх үед керамикийн салбарыг бас ингээд аюух тийм одоо юу гэдэг дэмжиж бас ингээ өөрөө түгээж илсэн өөрөө бас түүчээ болж бас ингээ өөрөө керамик арт студ гээд нэгээд
Тэгээд бид нартэй бас нөгөө гаднаас нөгөө материалаа оруулж ирж бид нарт өгдөг байсан паалмаалаа. Тэгээд тэрний хажуугаар нөгөө маш олон нөгөө сургалтууд хийдэг. Хүн заавал нөгөө уран бүтээж болох албагүй ч гэлээ гэсэн нийгэмд ямарваа нэгэн байдлаар бас нөгөө бас нэг юм урлагийн боловсролч гэдэг юм уу те одоо хүнд нэг юм хөө юм бас хийж явах хэрэгтэй гэж би бас боддог. Тэгээ бас нөгөө багш маань өөрөө багш байсан хүн болохоор бас шавнарт нь бас тэр нэгээд бас өвлөгдсөн юм шиг байна. Тэгээд тэрүүгээрээ одоо ингээд студид ажиллаулаад одоо ингээд явж байгаа. Тэгээ маш олон шавнартай. Тэгээд тэр студийн шавнарын хийжсэн ажлууд бас байгаа. Тэгээд энэ гол сонирхолтой зүйл гэх юм бол энэ хүү байгаа. Энэ одоо айгүй цөөрчжээ. Айгүй их байсан сая. Тэгээ энэ хүмүүс хүссэн үнээрээ энийг бас ингээд хөдөлж аваад бас явдаг байгаа шүү. Хүссэн үнээрээ гэдгийг жоохон тодруулаад өгч яг яах ёстой вэ? За хүн 500 төгрөгөөр аяга аваа гарсан чиг болно шүү дээ. Тийм үстэй тэгж л ярьж байгаа юм. За ямар ч байсан биднээс сонирхолтой. За тэгээ чадъя ярьлаа. Яана баларсаа. Ярьслага өгсөнд баярлалаа. За уран бүтээлд амжилт хүсье та бүхэнд. За та бүхэнд ч гэсэн баярлалаа. Тэгээ хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Тэгээ манай үзэсгэлэн маш олон хүмүүс ирж үзээрэй. Гайхалтай үзэсгэлэн байгаа шүү. За баярлалаа.